Сайн байцгаана уу? Таны оролцоогүйгээр сар болгон төлбөр нь төлөгдөөд төлсөн дүнгээсээ хамаарч 5-аас 10% нь буцаан олголтоор данс руу нь ордог байвал гоё биш гэж үү? Тэгвэл Mobicom-ийн төлбөрөө MoPay дансан дахь мөнгөөрөө болон банкны картаа холбон холбосон картны данснаас автоматаар хялбар төлөх загварыг хүргэе. MoPay аппликейшны нүүр хэсэгт байрлах профайл цэс рүү орж, авто billing үйлчилгээ рүү орж бүртгүүлэх товчийг дарна. Танаас авто төлөлт үйлчилгээнд бүртгүүлэхийг баталгаажуулах ба тийм гэсэн сонголтыг дараарай. Танд үйлчилгээний нөхцөлийг харуулах ба уншиж танилцаад би үйлчилгээний нөхцөлийг зөвшөөрч байна гэсэн хэсгийг чек хийж MoPay-ийн гүйлгээ хийх дөрвөн оронтой PIN кодоо оруулан баталгаажуулснаар үйлчилгээнд амжилттай бүртгэгдэнэ. Та өөрийн банкны картыг холбохдоо профайл цэсний авто billing үйлчилгээ рүү орж карт холбох хэсэг рүү орно. Картын мэдээлэл хэсэгт картын дугаар, карт эзэмшигчийн нэр, хүчин хэмжээ хугацаа, CVV код зэрэг мэдээллийг оруулан үргэлжлүүлэх дээр дарна. Таны карт холбож буй данснаас бутархай дүнгээр зарлага гарах бөгөөд та картын дансны хулгай шалган зарлага гарсан гүйлгээний дүнг баталгаажуулах дүн хэсэгт оруулснаар банкны карт амжилттай холбогдоно. Банкны карт амжилттай холбогдсоны дараа таны данснаас бутархай дүнгээр гарсан гүйлгээ буцаан олгогдох юм. MoNPay хялбар байлаа. MoNPay.